Araminte. За та тэгээ та бүхэндээ нэг зүйл сануулхад буруу бүтээгдэхүүн сонгож аваад ингэ арьсаараа тоглоо яг арчиг. Хартаа. Одоо арай дээр болчихоо зү. Тэгээгүй л би яг юу болсон бэ гэхээр өвөл ингээд хүний арьсыг өвөл хуурайшд юм бэ. Тэгээ би ер нь заа ер нь хуурайшд байгаа юм мэдээ за тэгж аваад гоо чигшүүлэх маск гэсэл авч тавинда за тэгэндээгээд ингээд бяцхан залхуур л юм явагдсан. Гэхдээ тэгээд тэгжсэн чинь тэгээд нэг өдөр буруу бүтээгдэхүүн авч хэрэглэлээ. Тэр нь болохоор зэрэг имзэг ярьсны залтай ч гэсэндээ ингээ чигшэл өгөх юм авч байгаа байхгүй юу? Угаарч. Тэгсэн чинь тэгээд нөгөөх нь надад ингээ тарахгүй болж таарад тэрийг нь мэдгүй танаг хэрэглээд тэгээд арьс маань имзэгшээд бүр цочортоод тэгээд үр дүнд нь ингээ миний арьснууд ингээ барцайгаад бүр амар уулаа. За магадгүй энэ дээр зураг харуулъя л та. Тэгээд байжгаа дараа нь юу гэдэг имжтэр өчөөд тэгсэн чинь ингээ нүү арьс чинь бүр амар шит болсон ингээ гууж ядсан. Ингээ битүүгч. Ингээ барцаад яг нэг илсэн тасархаа дээр бидэг штэ нэг ус тусаагүй. Ингээ бүр ингээ нэг эвшээд ингээ атцсан. Яг тийм юм. Тэгээ байжгаа л имжтэр очсон чинь юу тийм. Нөгөө гормоны тас түрхүүлээд тэгээ гормоны тас түрхэнгөө тухайн үедээ цаг хугацаанда ингээ эсхэн зур зүгөр болчихно. Одоо минийх яг хэд нь бол тиймэрхүү л байгаа л да. Тэгээд яг нөгөө гуужаад унаад сэсгүүд дээр дүрчихээд энэ нэрээ гайгүй болоо. За тэгээд дараа нь нөгөөдхөө дүрхээ болчихсон готл бацаал тэхий тамгаас ингээл улайгаал ингэж улайдаг. Тэгээл улайж байгаа л юу гэдэм. Одоо тэгээд нөгөө энийг чинь нөгөө дүрчихж байгаад гормоны тасыг ч юм уу дүрхэж байгаа. Огцом ингээд загсаах ч юм уу. Тэгвэл ингээд буцаад тэрэндээ тасал үүсцэн. Тэгээ дахиад ингээд тэрийг нь ихэд идэм байна л та. Тэгээд баг багаар хэмжээг нь багасгаад одоо өмнө нь би анх 10 хоног тасралтгүй 7-оос 10 хоног гэж би 7 хоног дүрхсэн. Тэгээд тасралтгүй дүрхэж байгаад ингээд болцсон байхгүй юу шүү. Тэгээд буцаалтгүй ингээд 4-5 хоносон чинь л нүгэрч чинь бүр амар болол. Тэгээд дахиад нөгөөхөө жоохон ингээд дүрч юм зүгээр болол. Тэгээч тэгж яагаад яг эмч дээрээ буцаж өшөөд тэгсэн чинь яг одоо нэг огцом цагсаахаар ингээд байгаа юм байна. Тэгвэл одоо энэ хугацааг нь ингээд багасгах. Одоо ингээд 7 өнөртөө 2 удаа нэг өдөрт нэгээр тэгээд ингээд баг багаар сүулт ингээд яванда нэг болгон дараа нь нөгөө гормонтой тасаа арай жоохон хөнгөн хэлбэр рүү оруулаад тэгж ингээд баг багаар хасдаг юм байна. Тэгээд ер нь мэдээгүй хүмүүст нь бас мэдүүлэх үүднээс ингээд зөвлөмж гэх юм уу. Тэгээд хүргэе. За тэгээ ер нь бол арьсны ямар нэг юм болохгүй л арьсны эмчид очиод үзүүлсэн дэр юм биш лээ шүү. Тэгээ өөртөө бас яг арга хэмжээ аавна гэд би бол ер нь бол явсан. Тэгээд яг 100 айлын арьс царчлын эмчийг явахаас ер нь залхуур гэдсэн юм л та. Тэгээл тийш ингээ хол эмч ингээд тал. Тэгээл үйлчлэг мэдлэг юу гэдэг эсвэл өөр ингээл дур мэдээл оо маск эдэр тавих ч юм уу. Тэгээд ер нь бол тэр жоохон буруул байсан л та. Тэгээд ер нь хугацаа алж байгаа хэрэгтэй эмчид очиод үзүүлсэн дэр. Тэгээд гол анх оруулах зүйл нь гэвэл гоо сайхны бүтээгдэхүүнийг хизээж битгий хөтлөгчтэй үгээр аваарэ. Яагаад гэвэл би тэр бүтээгдэхүүнийг буцаасан ч гэсэндээ одоо мөнгө цаг заваа одоо нэмэлтээр зарцуулаад тохирж байгаа нь бол ер нь яг хүн өөрөө тэгээд зөв сонголт хийцгээе.